монголчуудын түүх гэдэг бол магадгүй зүгээр энэ монголчууд түүж хурааж цуглуулж тэгээд нэг ойлголт бий болохыг одоо түүх гэсэн утгаар хэрэгсэн байж магадгүй. Монголын ард түмнийг, монголчуудыг монгол болгож байгаа юм бол монголын түүх соёл. За түүх бол бас шинжлэх ухаан юм. Ер нь бас маргаан байдаг л да түүхийг шинжлэх ухаан биш гэдэг. Тэгэхээр түүх бол шинжлэх ухаан юм. За түүхгүй ард түм гэж байхгүй. Ард түм бүр өөрсдийнхөө түүхийг бүтээж байдаг. Түүхийн тухай ярих юм бол байгалийн хөгжлийн түүх, хүний нийгмийн хөгжлийн түүх гэсэн үндсэн хоёр одоо чиглэлтэй. За түүх гэдэг бол ерөөсөө хүн төрөлхтний туулж өнгөрүүлсэн зөв үйл явдлаас ой санамжид үлдсэнийг түүх гэж ингэж хэлдэг гэж томьёолсон. Энэ нэг бол хамгийн зөв ийм томьёол байх гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ ой санамжид үлдсэн түүхэн үйл явдлуудыг хураангуйлж юм уу дэлгэрэнгүй байдлаар амар болон бичгээр үлдээж байгааг үеийн сүй дамжуулан үлдээж байгааг түүх гэж ингэж ярьдаг. Түүх судлахын гол учир холбогдол нь юу нөхөр хүн төрлөختөн туулж өнгөрүүлсэн зам мөрөө ямар байж вэ гэдэг шинжилэн үзэгдэл одоо хэрэгтэй ийм л зүйл байна. Хүн ер нь өчигдрийгөө таньж мэдчихэж өнөөдрийг одоо мэдчих чаддаг. Өнөөдрийг мэдснээр ирээдүгөө төсөөлж чаддаг. Аливаа бид нэр 3 цагтай гэж ойлгодог. Энэ өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийг хооронд нь холбогддог хэлгдэг. Ийм одоо чухал шинжлэх ухаан. Түүх бол он цагийн дараа л биш юм байна. Түүх гэдэг бол тухайн ард түмний оршин амьдарч ирсний баталгаа юм байна. Цаашид оршин амьдрах энэ боломж юм байна гэдгийг түүхийн шинжлэх ухаан судалдаг юм байна. Тэмч учраас шинжлэх ухаан гэдэг түүхийг. Зүгээр нэг хавсрах шинжлэх ухаан биш, үндсэн шинжлэх ухаан. Тэм учраас өчтөргөө өнөөдөргөө маргааш байдаггүй гэж бид ярьдаг. Чухам үүний учрал энэ түүхийн шинжлэх ухаан үйлчилж, үүний тултал бид түүхийн шинжлэх ухааныг судалж таньж мэдэж, за ингэж таньж мэдснээр улам одоо бат бөх оршин тогтнож, амьдрал хөгжил түүхээ улам цааш нь залгаж хөгжүүлж чаддаг. За түүнд бол түүхийн шинжлэх ухааны үн цэнэ ач холбогдол оршино гэж одоо хэлж байна. За энэ үн цэнийг монголчууд эртнээс мэддэг байсан учраас өнөөдрийн хүртэл монголчууд түүх соёлын эрхэмлэлд эдлэх нандин уламжлалтай. За ер нь энэ цөөхөн монголчууд, ер нь монголчууд өнгөрсөн бүхэл түүхэн цаг үеийн туршид тийм ч олуулаа олон саяулаа байсангүй цөөхүүлээ нөргөн удам нутаг дэвсгэр дээр оршин тогтносоор ирсэн. Энэ хугацаанд одоо төр ёсоо байгуулж түүх соёл алдахгүй өнөөдрийг хүртэл залгамжилж хөгжиж ирсний нэг нууц нь юунд байд вэ гэхээр энэ түүх тэгээ таньж мэддэг түүх соёлын эрхэмлэлд дэдэлтэгт байсан. Нэгдүгээр түүх гэдэг зүйлд бол түүхэн өнгөрсөн түүхэн үйл явдлыг л түүх гэдэг зүйлд хамааруулж ойлгож байна. За хоёрдугаар түүх бичлэг гэж байна. Өнгөрсөн түүхэн үйл явдлын тухай түүх бичлэг үү? Түүхчдийн үеийн түүхчдийн бичээд үлдээсэн түүх бичлэг гэж байна. Тэр түүх бичлэг гэдэг зүйл бол үндсэндээ бол номыг хэлж байгаа гэсэн түүхийн тухай номыг одоо бүдүүн бараг үгээр хэлэх юм бол тэрийг түүх бичлэг гэж нэрлэдэг. Тэгээ гуравдугаарт бол түүхийн шинжлэх ухаан гэж одоо бид судлаад байгаа чи. Одоо түүхийг судлаад байгаа энэ бол түүх гэдэг зүйлд орж идэг. Тэгээ энэ гурав бол хоорондоо хамааралтай зүйл л дээ. Хоорондоо хамааралтай. Түүхчдийн хийж байгаа судалгаа бичээл хэвлүүлэл 50 гууд энэ их маш хариуцлагатай. Яагаад гэхээр тэр бол өөрөө түүх бичлэг болчихдог. Тэгээ түүх бичлэгийг хүмүүс уншаад бол түүхийг таньж мэдлээ гэж ирэн одоо ард түм бол ойлгодог. Ийм л зүйл шүү дээ. Эцсийн зорилго нь юу юм гэх юм бол түүх нь болоод өнгөрсөн тэр үйл явдлуудыг л бид нэр таньж мэдэх гээд байгаа. Энэ бол тодорхой зүйл шүү дээ. Түүх бол өөрөө тасалдвал тэгээд тэр бол үндсэндээ зогсно гэсэн үг. Монголын түүх нэг сонирхолтой. Тэр нь дотроо одоо юу гэдэг эзэнжин гэсэн үеийх, тэрнээс өмнөх үе, тэрнээс хойшх үе. Одоо ялангуяа орчин үеийн залуучуудад бол нэг шин түүх буюу одоо 20-р зууны хүмүүс өнөө хүртэлх түүх бол үнэхээр аншиг мэт эсвэл түүхийн балархай цагаан хуудсууд, хоосон хуудсууд их байгаа тухай дүмгийн сайхан нэг би нэг Бабр Мендерс Бабр Мендерс зүгүүлийг уншиж байсан. Одоо
одоо Монгол нутаг дээр хүн үүснээс хойш 800 жилийн тэртээс өнөөдөр хүртэл бүх цааны туулж өнгөрүүлсэн энэ түүхийг манай монголчууд бол судлах ёстой. Монголчууд аж барахгүй дэлхийд дахин бол Монголын түүхийг судалж сонирхдаг. Тийм учраас түүх судлахын чухам гол учир холбогдол нь юу юм бэ гэхээр хүн төрлөختөн бол нийтлэг зам бол өнгөрсөн мөрийг эргэж харж алдаа дутагдал одоо осолдсон ташаарсан юу вэ нү тэндээс сургамж авч өнөөдрийг тодорхойлж ирээдүйг тодорхойлдог. За үүндэл түүх судлахын гол учир холбогдол нь байгаа. Ер нь монголчууд бүгдээрээ түүхчин ард түмэн гэж бас яригддаг. Энэ ч бас зүгээр нэг талаар ярьсан юм уу биш баг. Тэгэхээр түүхийг бүтээгч ард түмэн гэж байна. За түүхэнд оролцогч ард түмэн гэж байна. За түүхнээс арчигдсан улс түмэн гэж бас байна. Тэгэхээр энэ хүн төрлөختний төр тулс бий болсон олон мянган жилийн түүхэн дотор монголчууд шиг монголын ард түмэн шиг баялаг түүх үтээсэн улс үндэстэн байхгүй. Өөрөвлөбөл бид нэр өнөөдөр түүх гэж ярихдаа аливаа ард түмний түүхийн тухай ярьж байгаа шүү дүнжил гомд. За өнгөрсөн түүхээ мэдхгүй бол ой төрсөн сарамчин лугаа адил гэдэг. Ерөөс айлч улс үндэстэн бол түүх их түүхэ бүрмсэн мартна гэж бол байхгүй. А зүгээр зарим үед бол яг хүн амын тодорхой хэсэг нь магадгүй дийлэнх холонх нь бол түүхээ мэддэггүй. Одоо юм уу байсан баг. А нэг хэсэг манайд ч мөн энэ бусад тийм зүйлүүд бол гарч ирсэн. Тэгвэл яг өнөөдрийн хувьд бол түүх сонирхдаг түүх өнөхөр судлаа гэсэн тийм хүмүүс бол хайрцангуй цөөхөн байгаа бах. За гэвч 1990-ад оны дунд үеэс эхлээд их түүхийн боловсрал буюу их түүхийн мэдлэгийг одоо хойш үедээ хөрөгхөхийн тулд их түүхээ мартахгүй байхын тулд нэлээ олон ажил санаачилж хийж байгаа. Энэ төр засгаас авч явуулж байгаа бодлогод орсон. Бүр сүүлийн үед ихэд ухаан Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа. Ихтэй сургалт явуулж байгаа. Ихтэй сургуулиуд Монголын түүхийг заавал үзэх ийм шийдвэр гарсан. Тэгээ нийгмийн хөгжлийг урагшлуулан хөдөлгөгч гол хүч нь бол хүн өөрөө үед хүн өөрөө түүхийн бүтээгч юм. Хүний нийгмийн өнгөрсөн бүхэл хугацааны түүхийг авч үзэл хүний нийгмийн амьдралын тэмцэл ялалт хөгжил төрөх гэсэн нэрмэлцэл түн төрөхсөн арга замууд энэ бүгд нийлээд түүх юм. Тэгэхээр энэ түүхийн бүтээгч нь хүн өөрөө. Түүхийг бол тухайн цаг үеийн одоо амьдарч аж төрж байгаа тэр л нийгэм цаг үе хүмүүс өөрснөө бүтээж байгаа. Тэр цаг үе өнөөдрийн хүмүүс бид өнөөдрийн түүхийг бас л дархлан бүтээгч тийм. Тэгэхээр тэр бүтээгчд маань өөрснөө бас энэ түүхийн үүрэг хариуцлагаа ойлгож ухамсарлаад. За тэр үед аж төрж байгаа мэдээж бичгийн мэрэгд түүхчд нь судлаачд нь бас энэ үүрэг хариуцлагаа илүү мэдэрч ойлгоод. За бас түүхээ эрхэмлдэг, дээдэлдэг одоо ийм урлаг соёл уран бүтээлчд ажилтнууд бас одоо юунд анхаарал хандуулаад. За ингээд одоо түүхээ бүрэн бүтнээр нь үлдээх, их сурвалж материалын үлдээх талаар анхаарах их чухал байгаа. Яг энэ үднээс түүх судлал, түүхийн хэвлэх ухаан бий болсон. Анх түүхийн эцэггэгддэг Геродот түүх номыг ичгтээ тухайн ард түмнийхээ түүхэн үйл явдлын он цагийн дарааллыг л бичсэн. Хойч ирээдүйг бүтээн байгуулах гардаж энэ амьдралыг авч явах залуучуудын хувьд бол өнгөрсөн үеийн түүх, өнөөгийн байгуулж байгаа үйл явдлын мөн чанар онцлогийг таних мэдсэний үндсэндээр хойшдох явах замынхаа хэтийн төлөвийг бас төлөвлөн авч явах. Тэр нь өөрөө эргээд хүний гараар, оюун ухаанаар бүтсэн нийгмийн түүх, бас байгаль ертөнцийг өөрчилсөн орчлын ертөнцийн бас нэг юм хувьсэл өөрчлөлтийн түүх болоо явчдаг байх гэж боддгийн. Төдий чинээ түүхээ үнэн мөн зөвөр ойлгож таних мэдсэн байна. А төдий чинээ их ингинеэр хэлвэл алдаа баг гаргаж урагшлах замдаа илүү ихийг бүтээж ийн байгаль ертөнцийн төр хүний нийгмийн амьдралыг улам төгөлдөр сайн сайхан болох байха гэж бид бол ойлгодог. Энэ бол бидний амьдралын гол агуулга утга зүйл. А түүхийн шинжлэх ухаан гэж ярил түүхийн шинжлэх ухааны үнэнхүү одоо чухал ач холбогдлын нэг болов уу гэж би одоо ойлгож байна. Ер нь бол хүмүүс аливаа улс гүрэн өөрсдийнхөө өнгөрсөн түүхээс сургамж авдаг.
алдсан бол өдөрнөөс сурамж авдаг. Онсон бахархмаар зүйлээ бол тэрэндээ урам авч илүү тэрийгээ одоо цаашдын одоо хөгжил дэвшилтэд бүтээлчээр авч хэрэгэлдэг. Ялангуяа залуучуудад бол одоо өнгөрсөн түүхээр бахархах бидний ахмад үеийн бидний элэн цулнцын бүтээсэн тэр агуу үйл хэрэгээр бахархах тийм зайлшгүй шаардлага хэрэгцээ байж идэг. Тэгээ Монголын түүх бол үнэхээр агуу юм. Одоо дэлхийн талыг зүгээр Америк төв тэр үед нэгдэг байсан болохоор бараг дэлхийг эзэлжсэн гэж хэлж болохоор тийм том гүрнийг байгуулсан ард хүн. Тэгэхээр бид нар бол бахархах түүхтэй бидний цусыг огшоож идэг, бидний одоо нүдний галыг сэргээж идэг маш олон түүхийн олон баримтууд байдаг. Монгол хэлээр ярьдаг Монголын түүхөө үздэггүй ард хүн бий боллоо гэвэл тэр ард хүн үгүй боллоо гэсэн үг. А тэрс бид энийг ямар хэрэгтэй юм түүхэнд чирэггүй бол ингээл одоо ирээдүг харна. Өнгөрсөн түүхээр яах юм байдлаар явах юм бол бид ер нь Орос юм хятад болчих хөгжөөд бид яах юм. Бидний эцсийн дүн хөгжлийн зорилго чинь Монгол монголоор байх хэвтлийн байх. Тэгэхээр энэ агуулгаараа бол түүх соёл гэдэг бол манай хөгжлийн манай улсаар оршин тогтнох үндэсэл гэж харах хэрэгтэй. А хэрвээ бид энэ бодлого дээр энэ концепцээр нэг байс үүртэй бүгдээр энэ төлөө явах юм бол бид энийг хийж чадна. Өшөө хөгжүүлч чадна. Тийм болохоор бол энэ одоо их чухал ачаал бүгдлээ гэж хэлэх гээд байна. Түүхэн бүтээгчд гэдгээр одоо жинхэнэ Монгол хүний ёсоор, эх оронч ёсоор, иргэн хүний ёсоор ухамсарлан ойлгож энэ түүхийг бол зүгээр түүхчд бичиж тоорваад тэгэхээр бид нар уншаад, уншуул уншаад, уншихгүй л уншихгүй ингэж одоо хандах шиг энэнтэй бүтээлчээр тийм ээ ухаанлаг ухамсартайгаар эх орны Монгол одоо хөрсөн дээр төрж бойдсон хүний хувьд их түүхэн эх орныхоо энэ баялаг одоо түүхэн намтрыг бол одоо жинхэнэ ёсоор нь ойлц мэдрэхт нь ихээхэн чухал ач холбогдолтой. Мянган голыг гаталсан морин туурайн говья, найман зүгдэр мандсан эцэг өвгдийн говья, нармай төрийг байгуулсан дэлхий дахнаа говья, манай өнгөрүүлсэн түүх хүн төрлөختнөө говья. Налаа ус хүн өөрийн баялаг түүхтэй тэр дотроо би бол Монголыг бол дэлхийн онгол үндэстэн асар баян түүхтэй. Одоо юу гэдгийг зарим улсуудын түүх бол одоо 20-30 жил, зарим нэг 200-300 жилээр ярьдаг бол монголчуудын түүх хэдэн мянган жилээр яригдах том түүхтэй ард юм. Тэгэхээр Монголын түүхийг сонирхох, монголчууд өөрсдийнхөө түүхийг мэдэх нь бол үнэхээр өнөө үед бол анхаарах эсвэл сонирхох тийм баялаг түүхтэй хуучны орн учраас монголчууд энийг мэддэг байх ёстой гэж бодож байна л да. Тэгэхээр түүхийн тухай түүх гэдэг чинь одоо юу юм бэ гэхээр биднээс өнгөрсөн түүх. Гэхдээ олон хүмүүс зарим нь яриад байдаг нэг юу гэдэг хоосон түүхээр чээжээд илтлээ гэдэг ч юм уу те. А гэтэл чи үнэн хэрэг дээр тэр түүхээс хүмүүс өөрийнхөө өнгөрсөн ирээдүйс мэж ирээдүгээ төсөөлж явдаг учраас түүхээ мэдхэн зайлшгүй. А тэр тусмаа монгол хүнийхээ хувьд бол энэ түүхийнхаа тухай илүү дэлгэрэнгүй мэдэн заавал зайлшгүй. Эртний түүхийг тийм өнөөдөр судлахад ялангуяа сургуулж хэрэглэгдэхүүний бэрхшээл бас нэс болоод тэр болгон бүтэн бүрэн дэлгэрэнгүй гаргаж чаддаггүй тал бий. За бутралын үе гэж бидний нэрлэдэг тэр үед бас одоо дажин самун ихтэй хөлөөмөнтэй за бас магадгүй өрөгдөж үгүй болсон ийм талуудаас болоод за бас зарим түүхэн үйл явдлуудыг тэр болгон бүрэн гүйцэд гаргаж чадаагүй тал байх чий тээ. За зарим үед одоо түүхэнд хит одоо төрийн зүгээс гэдэг юм үзэл суртлын хандлагаар хөндлөнгөөс хит оролцоод ирэхээр бас түүх яг жинхэнэ утгаараа гарч ирдэггүй юм тал бас гардаг талтай л да. Жишээлбэл энд бол 20 дугаар зууны түүхийг бол хамруулж болно. За тухайн үед бид нэг л онлыг барьж, нэг л намын үзэл суртлыг суртал тааруулж түүхээ бичиж байснаас болж олон гажуудлууд гарсан. Thank you.
системийн үдэл суртлын бодлогоос болж энэ говьсан Монголын түүхийг одоо өнөө үед энэ залуучуудад одоо нэг яралтай оюун санаанд нь батнут шингэх хэрэгтэй байгаа. Энэ хил тал дээр манай одоо түүх судлаачид, түүхийн хүрээлэн, түүхийн судалгааны байгууллагууд бол сүүлийн жилүүдэд эрчимтэй ажил хийж байгаа. Эрчимтэй ажил хийж. Үнэхээр монголчуудын 20-од оны үе ардын засгийн үеийн ард түүхийг хэн бүтээсэн? Голлох өргөтэй хүмүүс нь хэн байв? За Манжаас олж Богдхаанд Монгол улсыг байгуулсан энэ үеийн голлыг түүхийн үтээгчид нь хэн байв? Монголчууд яагаад Манжийн дараалалд орчихв? Монголчууд яагаад бутран сарнисэн? Тэр 2200 гаруй жилийн түүхийг бид өнөөдөр хүртэл дунд нь тийм алга болгулгүй дасалгүйгээр аваад ирсэн юм түүх ба. Үнэгээрээ л агуу. Аль ч үе үеийн насныхан ч гэсэн их орныхаа түүхийг адилхан бүтээлцэж яваалсан. Тийм учраас энд бол бид их түүхийн өмнө, их орныхаа өмнө, энэ сайхан ард түмнийхээ өмнө, энэ сайхан их орнд төрсэн монгол хүний хувьд бол бид түүхэн бүтээлцэх өндөр одоо үүрэг ухамсартай байж их түүхээ бүтээлцэх ёстой шүү. Тэгэхээр энэ түүхийг яаж түгэх вэ гэхээр зэрэг бэлэн зэрэг сурах бичгээс гадна хэвлэл мэдээллийн хэрэгслүүд ялангуяа араад телевизч байдаг юм уу? Одоо янз бүрийн багны урт толгойны радио бол бас энд их үүрэгтэй гэж ингэж бодож байгаа. А тэрнээс гадна тогтмол хэвлэлүүд бол нэлийн үүрэгтэй. Тэгэхдээ хэвлэлд бол одоо маш урт хугацааны олон нүүр үзсэн юм түүхэн үйл явдлыг бийш. Харин гол гол үйл явдлуудыг маш хурангуй байдлаар зэгстэй ингэж харуулсан мэдээллүүдийг өгч явах нь тасар төв өгч явах юм бол хойч үеийн түүхэн мэдлэг бол бас одоо мартагдахгүй сэргэж байх ёстой гэж ингэж л бодож байна. Бидний үүрэг бол энийг цааш нь үргэлжлүүлэх үүрэгтэй. Яагаад залуучууд мэдчих ёстой вэ? Яагаад гэхээр яг энэ нийгмийн хувьсгалтай буюу 90-ад оны энэ хувьсгал үйл явцтай холбоотойгоор байгаль 90-ад оны ихэнх үеэс ахуулаад Монголын түүх судалгаа, түүхийн хичээлийг заах явдал түүхийн бичгэд бол нэлээд юм орхигдсан орон зай гарчихсан юм а. Тэр ч байтугай Монголын түүхийн хичээлийг ихтэй сургуулиудад одоо өөрийн сонголтоор, сонирхолоор үздэг болох хэмжээнд хүртлээ доройтж ирсэн. Хуучин цагт бол бид нэрийг одоо түүхээ мэдхгүй хүн ой төрсөн самгчин луга айдлын төр гэж сургадаг байсантай адилхан бид ч бас нэг үед ёстой л тэн төрсөн самгчин луга айдл явж ирсэн. Гагцгүй одоо 90-аад оноос хойш энэ түүхэн үнэлэлт ойлголт түүхэн бичлэгт бол шинэ үе гарч ирснээр түүхэн судалгаа ойлголт энэ бүхнийг бол манай эрдэмтэн судлаачид жинхэнэ орчин цагийн шинжилгээ ухааны түүхэн шинжилгээ ухааны одоо үзэл баримтлал ойлголтын үүднээс энэ түүхийн жинхэнэ ёсоор нь одоо цэгцтэй үнэн мөнөөр нь шинжилгээ ухааны байдлаар нь хойч үед хүргэх энэ их түүхэн болоод хариуцлагатай үргэлээ одоо сайн гүйцэтгэж хэллээ. Тэгэхээр яг мэдээч хэрэг түүхийг аль ч ард хүн бол нөгөө өөрсдийнхөө түүхийг бол залуу үедээ уламжлуулах бодлого бол төрийн бодлогын хэмжээнд л одоо томьёологдож байгаа асуудал шүү дээ. Аль ч орн байдаг зүйл. Энэ агуулгаар бол нэгдүгээр мэдээж альфан түүх гэж байна. Тэгээ ерөнхий боловсролын сургууль бүр цэцэрлэгээс нь ахвуулаад гэж юм л та бол. Тэгээ ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургууль, тэгээд одоо ихтэй сургуулийн шатлсан сургуультуудаар альфан эсвэл боловсрол олгодог. Энэ бол одоо нэг одоо олгодог үндсэн хэлбэр. За энийг яаж олох вэ гэвэл зөндөө юм ярьж болно тийм. Бас энийг одоо цааш нь яаж сайжруулах бид ярьчих хэвээр. За хоёрдугаарт бол албан бус боловсрол гэж мэдээж байна тийм. Албан бусаар хүмүүс одоо түүхэн боловсрол яаж дэвшлүүлчих хэвээр. Тэгэхээр энэ дээр бол юу л байгаа юм бол да. Одоо мэдээж хэрэг энэ 21-р зуунд залуучууд маань ном унших нь мэдээж багассан тийм. Энд бүгд нэгдэж байгаа. Одоо заавал одоо чи хүчээр түүхийг судлахын тулд чи ном уншиж чигээд одоо ингээд ахвал унших ёстой. А гэхдээ бас хангалттай мэдлэг авах чадахгүй юм шиг. Тэгэхээр бид одоо бусад арга замыг бол дэлхийн нийтээр хайдаг болсон юм л да. Одоо техник технологи хөгжиж ээ. Тийм үү?
Түүхэн уран сайхны каноноос ахуулаад тийм үү. Түүхэн одоо янз бүрийн сэдвтэй компьютер тоглоомоос ахуулаад. За тэгээ одоо янз бүрийн баримтд кино одоо юу гэдэг баримт дуран сайхны кинонууд, хэлбэршүүлсэн бүтээлүүд, сонсдог одоо CD, аудио, видео янз бүрийн хэлбэрүүдийг бол дэлхийн нийт хүүхэлдэйн каноноос эхлэл явж шүү дээ. Монгол хэлээрээ ярьдгүй Монголын түүхөө үздэггүй ард түмэн бий боллоо гэвэл тэр ард түмэн үгүй боллоо гэсэн үг. Яагаад түүх сонирхохгүй байв нөхөр бидүүдийн энэ сургалтын аргад ерөөсөй түүхийн сурталчилгаанд бол тийм хуучин байдал, шинжлэгдэггүй хуучин байдал давмгайсаар байгаагаас л болж түүхэнд бол хүмүүс тиймч дуртай байдгүй залхах байдлаар залхах зүйл гэсэн байдлаар ханддаг ийм төрөл бий болсон байх ингэж л бодож байна. Одоо орчин үед хэвлэл мэдээллийн хэрэгсэл одоо энэ техник хэрэгсэл технологи боломжтой болж тийм учраас энэ түүхэн үйл явдлуудыг зураглаж архивлаж хадгалж бичиж үлдээх одоо мөч болгоныг алдахгүй байхад ер нь цаг үргэлжил анхаарчих хэвээр. Тэр өнөөдөр хэрэггүй юм шиг бодогдож, өнөөдөр нэг ач холбогдолгүй юм шиг санагдах тийм үйл явдал хэдэн жилийн дараа түүхэн одоо чухал ийм үйл явдал болдог. Тийм учраас тэрийг л одоо алдахгүйгээр бид баримтжуулж үлдэхт их анхаарал хандуулах хэрэгтэй байна. Энэ нөгөө хуучин бичигдсэн олон зузаан номнуудыг унших энэ залуучуудын сонирхол бас үгүй болсон талбат. Дээр нь төрийн энэ бодлого түүхээрээ хүмүүсийг залуучуудаа хүмүүжүүлэх тэднийг ухамсарт нь Монголынхаа эх орончлон үзлийг үндэсний үзлийг суулгахдаа түүхийг нь орхигдуулсан иймэрхүү зөвлөд бол нэлээд явагдсан учраас энэ хоосон судалгааны нэг юм орон зай монголчуудад учирсан. Ийм учраас энэ одоогийн 30-аас доош насны залуучууд Монголынхаа түүхээс нэлээд их хөндөрцсөн баг. Тэгэхээр энэ орон зайг янз бүрийн одоо хэлбэрээр нөхөж энэ залуучуудад түүхээ сонирхох, түүхээ уншдаг болох, түүхээрээ бахархдах болох ийм ажилруудыг одоо төрийн бодлогын зүгээс маш эрчимтэй авч явуулах хэрэгтэй байгаа юм байна. Түүхийг бас ямар хэлбэрээр залуучуудад яаж ойлгуулах вэ гэдэг асуудал. Өнгөрсөн хугацаанд түүхийг хүмүүс түүхчид зохиож, эрдэмтэд бич түүнийг ном болгон хэвлүүлээ. Тэр номыг уншиж түүний үндсэн дээр танин мэдхүйн одоо энэ үйл явц өнөөдрийг хүртэл явж иржээ. За тэгвэл нөгөө технологи техникийн шинжил гэдэг маань 18 19-р зууны төсрөнгүй өөрчлөлт дэвшил гаргасны үндсэн дээр бид түүхийг зөвхөн хэвлэмэл номоор бас бид дүрстэй дуутай хэлбэрээр таньж мэддэг болсон байна. Одоо энэ Үлзий Баатарын монголчууд цахим түүх гэд сонсдог ном сонсдог түүхийн хичээл гаргасан нь бол үнэхээр алзуурхой шүү дээ гэж бодож байна. Яагаад гэхээр мэдээж хүмүүс одоо монголчууд хөдөө гадаа хол газар аян замд аялдаг бол замын төвөрлж жирэлд удаан зогсдог болж энэ үедээ одоо энэ Үлзий Баатарын монголчуудын цахим түүхийг сонсоод сууж байхад бол үнэнхээрийн нүсэр их ажил болж үнэнхээрийн одоо үеийн залуучуудад түүхийнхаа тухай бодиттой мэдлэг өгөхөд төшөлт тулгуур болохоор энэ ном цахим номыг гаргаж байгаад нь бол Үлзийдээ бас баяр хүргэх хэрэгтэй байх гэж бодож байна. Би түүхч хүн л дээ. 1978-аас 1982 онд Монгол улсын их сургуулийн түүхийн ангийг төгсөж түүхч түүхийн багш мэргэжил эзэмшсэн. Ер нь одоо Монголын их түүхийг энэ залуучуудад нийт одоо Монгол иргэд монголчуудад ийм сэдэ гаргаж байгаа бол нэг чухал гэж бодож байна. Яг гэвэл энэ хүн гэр орондоо ажиллаа хийж хагаад сонсч болно, аян занд явж байгаа сонсч болно. За одоо зарим нь бол энэ гар утсандаа хичгэч одоо сонсч болно. Энийг бол тусгай цаг хугацаа шаардахгүй. Ингээд нэг удаа биш олон дахин сонсох болохоор хүний ой тогтоомжинд бол үлдэх нь бас ой санамжинд үлдэх нь илүү одоо ач холбогдолтой гэж ингэж л бодож байна. За өнөөдөр телевиз, кино, фото зураг хэвлүүл байдал маань бүр гар дор орж ирсэн. Хүний өдөр тутмын хэрэглээний бүр харамт гарт натгаас тавьдаг утсан дотор орж ирсэн байна. Хүний барьж яваа, унаж яваа, машин дотор өрөө тасалгаанд нь ажлынхын байранд бүр гар дор нь орсон байна. Ингээд ярих юм бол маш их мэдээллийн багтаамж өгөх сан урд нь номын санд очиж цуцаан цуцаан бот ном уншдаг гэсэн бол одоо өөрөө хүн хаа явсан газар та тэр болгоныг хүссэн цагтаа хэрэгжүүлж болохоор технологийн дэвшил хүнд ойртуулж өгсөн байх юм.
За одоо өнөөдөр бид нэр сонсдог номын тухай ярьж эхэлсэн. Энэ бол сахнаас би өс сонсдог номыг гар утснаас чихвчэн тэгээд сонсч болж байна. Цэцэрлэгийн наснаас нь эхлээд хүүхдүүдийг Монголын түүхэ үлгэрийн хэлбэрээс ахуулаад дараа нь их сургуульд ороход шинжлэх ухааны талаас нь судалдаг болох юм системтэй арга зүй боловсруулаад сургаж заах хэрэгтэй. Бүх шатны сургуульд шалгалтуудад Монголын түүхийг бол нэгдүгээр зэрэгт авч үздэг байх ёстой. Тэгжээж ер нь төрийн зүгээс баг зэрэг хүчирхийлэл хийжөөж энэ монголчуудын түүхийг өөрөлт нь бол үнэнгийн суулгах хэрэгтэй. Тэгэхгүй бол өнөөгийн төвшин одоо гадаадад маш олон мянган хүн ажиллаж амьдарч байна. Тэнд маш олон монгол хүүхдүүд төрж байж чинь. Энэ маань Монголынхаа түүхээс асар хөндөй хол өсөж байгаа. Тэгээд нөгөө гадаадын иргэн болох монголоосоо зүхтах, монголын үл тоох, монголын түүхээ хаях ийм байдал ирээдүйд үүсч болж. Аяа хон 2 онд сургуулаа төгсөөд ерөн түүхийн багшаар ажилласан. Өдөө ажилласан. За дараа нь энэ Нах яамны Цэргийн дээд сургуульд би түүхийн багшаар нэлээд олон жил ажилласан. За дараа нь нийгмийн аюулгүй хамгаалах яамны архивд судлаачаар ажилласан. Тэгээ энэ багшаар ажиллах за архив судлаачаар ажиллах энэ үе бол энэ манай миний энэ түүхийн судалгааг үнзэрүүл шийх энэ үйл явцсар бол өлхөж зөксөн юм л да. Би энэ 80-ад оны дунд үе буюу 84, 85 оноос зөвлөлт холбоот улсад өөрчлөлт байгуулалт эхлээд Горбачев гарч ирээд тэгээд нөгөө Сталины үеийн хилмигдүүлэлтийг судлах, түүхээ эргэж харах, нэг тоталитар дэглэмээс татгалзах одоо перестройка гэдэг ийм үйл ажиллагаа хэрэгжиж эхэлсэн. Тэгээд үүний нөлөө хаяглах гэсэн Монгол оронд нөлөөлж бас энэ нийгэмд арай жоохон шүүмжилтэй хандах, за өнгөрсөн түүх судраа бас эргэж харах ийм юм яваад эхэлсэн. Манай түүхчид, судлаачид за өөрснийхөө өмнө хүлээсэн үүргээ ер нь альч цаг үед биелүүлж, за тэр цаг үеийнхээ одоо орчил нөхцөл дотор түүхийн шинжилх ухааныхаа төлөө зогссоор ирсэн. Тэр уламжил бол тасалтаагүй цааш тасалдахгүй үргэлжлэх нь бол ойлгомжтой. За харин түүхчдийнхээ судалгааг за түүхчдийнхээ үгийг сонсдог, за түүнийг одоо бас хүлээж авдаг ийм байх нь манай одоо энэ төр засгийн энэ төрийн бодлогыг боловсруулагчдын хувьд бас их чухал байгаа. Шинэ цагийн давчаан гээл 91 онд одоо ардын хувьсгалын 70 жилийн ой гэж баримт түүхэн найруулгын нэвтрүүлэг. За 97 онд шинэ цагийн давчаан гээд түүхэн одоо баримтд олон ангит кино гэх мэт зүйл хийгээл үзсэн. За тэгэхээр эн чинь бол нэг гараад өнгөрчдөг, нэг 3 4 тэлбээс гараад өнгөрчдөг байнгын юм байж чадахгүй болсон. За ном ингээд гаргахаар зузаан зузаан түүхийн ном эсвэл одоо яг нэг сэдвийн ном гаргахаар нөгөө залуучууд мань тэр болгоныг олж уншихгүй. Хүн бол яг уу мэдээч хэрэг хийж үтээхийн тулд бэрхшээл их гарна. За толгомдох, за няцах, за болдогч юм болов. Тэгээ энийг тэгвэл хүн сонсох юм болов. За энэ дараа нь хэрэг болох юм болов. Тэгээ би хэрэгтэй юм яриад ч байгаа юм биш үү болов. Хэрэггүй юм ярьж гэнэ үгээ янз бүрийн юм одоо хэлцээ байна л та. За ядрах уу. Тэгээд тэр олон тэр түүхийн үйл явцтай төрөлдөх, алийг сонгохоо мэдхгүй толгомдох гэж янз бүрийн зүйл гардаг. Бичсэн түүхээ яаж ард түмэндээ залуучуудаа хүргэх вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ тухай бид нэр хоорондох ярьдаг байсан. Тэгээ харин Үлзээбаатар хамаа их сайхан санаачлаг гаргаад, ингээд өөрөө дүнд хичээл зүтгэл гаргаад, санхүүжилтийн асуудлыг шийдээд, тэгэд энэ 30 орчим цагийн сонсдог CD ийсэн байна. Энийг одоо би санаж байгаа бол Америкт бид нэр явж байгаа ярьж байсан юм. Хөөх энэ Америкууд өтер чи ингэдэг юм байна. Тэгээ Монголд энийг хийх хэрэгтэй юм биш үү гэж бид нэр ярьж байсан. Тэгээ одоо энэ сонсдог CD хийнэ гэдэг бол монголчуудын түүхийг сонирхдаг хүн болгонд хүртээхийг зорьсон юм. За одоо жишээлбэл машин суугаад өдөржингөө одоо ажил хийдэг хүмүүс байна шүү дээ.
тийм ээ, жолооч нар, за таксийн жолооч нар, автобусны жолооч нар, за тэгэл ерөөсөө өнөөдөр бол Улаанбаатарын хотынхны амьдрал, ерөн суурин хотынхны амьдрал бол дандаа ихэнх нь замд төгжрэлд машин дотор өнгөрч. Одоо энэ машин дотор дор хайхад тий бид нар ч одоо ингээл гудамжинд түгжээн хитсний цаг явж шít. Энэ хооронд нэг үнэхээр түүхэн мэдээд авъя. Нэг сонсчих гэсэн юм бол сонсоод явчих шинэ. Хөдөө зам бол урт туунд энд энд тэнд явж гээ. За хүүхдүүддээ нэг сонсороо ихэд сонсож болно гэд ингээд одоо энэ бол одоо нөгөө ном уншихаас гадна нэмэлтээр одоо энийг ингээд ашиглах боломж бол асар байгаа гэж бодож байгаа. Тэгээ энэ бол миний мэдж байгаа бол энэ анх одоо ижүүрэн Монголын түүхийг ижүүрэн гаргаж байгаа анхны тохиолдол гэж бодод байгаа юм. Тэгээ энэ маань цаашдаа одоо энэ Монголын түүхийг залуу үедээ залуучгүй ер нь Монгол хүн түүх сонирхж байгаа бүх хүмүүс ашиглахад их хамгийн их одоо боломжийн юм шинжлэх арга хэлбэрээр ард түмэнд хүрч байгаа би их баяртай байна. Монголын түүхийг сонирхох залуучуудын хүсэлээр ирэмэлжил маш их болж байгаа тул баярлалаа. А яг энэ үед одоо манай Үлзий Баатар Монголын түүхийн тухай юм цахим ном гаргаж байна. Энэ ном болвол одоо монголчууд Монголын залуу үеийнхэнд түүхийнхаа тухай цэгцтэй үнэн зөв бодиттой мэдлэг олоход том алхам болох байхаа гэж бодож байна. Зүгээр одоо гэртээ ажил дээр ажил хийж сууж хагаад тэрнийхээ хажуугаар ингээд сонсдог болох юмсан тийм боломж байдаг болов гэд ингээд ярьдаг юм л да. Залуучууд. Тэгээ энэ дээр одоо манай одоо найз түүхч нар одоо дэлгэр жаргал энэ төр ер нь ингээд сиди болох зүгээр юм байлсан. Тэгээ би эхнэртэйгээ ярьж ийсэн. Ингээд хүмүүс ер нь юм үсэл тавиад байх хүүхдүүд залуучууд ч үсэл тавих юм хамт мэржил нөхдүүд маш юм хийх юм хийж болдго юм болоо төв бэрхшээл байх болоо одоо чад дийлэх болоо гэт. Тэгээ энэ дээр бол намайг одоо манай эхнэр их зоригжуулсан л да. Чи чаднаа. Энийг бол чи яг сайн боловсруулж хагаад ингээд чи өөрийнхөө одоо бие ятрах одоо сэтгэл хилээр хийхээс одоо ангижраа чи хийж чаднаа. А хэрвээ чи хийж чадвал энэ Монголын залуучуудад ер нь одоо нийт энэ түүхээ сонирхож байгаа хүмүүс үл хэрэгтэй юм болно чи хий гэсэн баг. Тэгээд ер нь би бас нөгөө найз нартайгаа ярьсан яах вэ гэсэн чи ер нь хийгээд үз. Тэгэл зориглол энэ л орсон доо. Би бэр их орыг залгамжлаад газар нутгийг тэлж дэлгэрүүлсэг байх юм ээ. Оны цолыг тогтоож жил сарыг дэмдэглэн хаан хүний түмэн үйд тасаршгүй дэдгэж хаан суусан цаг үеиг бичээд дэлхий дахин нэгэн гэр болон хамтдарсныг үзүүлэх юм ээ. Түүх судлаач доктор профессор Үлзий Баатарын Монголчууд сонсдог түүх 28 цагийн CD худалдаанд гарлаа. Монголчууд цахим хэлбэрийн сонсдог, уншдаг ийм номыг түгээмэл болгомоор байгаа. За тийм одоо хүрээнд хийж байгаа нэг чухал ажил одоо хийсэн байна манай доктор Үлзий Баатар. За Үлзий Баатарын энэ хийсэн энэ бүтэл үндсэндээ одоо энэ бүх нийтийн түүхийн боловсролыг за түүгээр барахгүй одоо түүхийн сургалтын одоо үйл ажиллагаанд хэрэгжилж болохоор ийм чухал одоо хэрэглэгдэхүүн болж байгаа ач холбогдолтой. Энд нийгмийн хөгжлийн хурдц маань өөрөө бидэнд өрдийн адилаар малхар тийм цаг цав болвол гаргаж өгөхгүй байгаа. Тэгэхээр энэ Үлзий Баатарын санаачилсан нийж байгаа энэ сонсох түүх гэдэг бол байгаль ертөнц болон хүний ертөнцийн нийгмийн өнөөдрийг хүртэлх түүхийг бид өөрийнхөө цаг цавийг ашиглаад хаа явсан газар хаана байгаа газартаа үргэл суралцаж үргэл таньж мэдэх боломжийг нээж өгч байна. Энэ бол сонсох түүх. Өөрсдөө их орныхоо түүхийг их орныхоо одоо авч яг ирээдүйн хожийг авч явах эзэд нь мөн шүү гэдгийг бол бүрнээ ухамсарлуулах ийм л одоо чухал хэрэгтэй бүтээл өнөөдөр төрөн гарч байгаа гэх баярлж байна. Бас ингэж шинэ маягаар ингэж одоо залуучдын гар дээр ирж байгаа нь бас талархалтай байна. Тэгээд бүгдээрээ түүхээсээ суралцъя, түүхээрээ бахархъя. Тэгэхээр энэ хүмүүс энэ түүхээ сонсоод явах боломжтой хэлбэр хэлбэрийг бас сонгосон. За дээр нь ажил дээр
гэртээ амарч байхдаа гар утсаараа компьютертаа өөрийнхөө босод одоо аудио хэрэгсэлээр ингээд сонсоод ингээд өөрийнхөө ажлыг хийгээ өөрийнхөө түүхийн одоо тухай сонсоод байх юм боломжтойгоор мэд хийсэн юм аа. Ер нь бидний эцсийн зорилго нь бол Монголынхоо түүхийн сонирхогч хэм болгоны хүртээлд ялангуяа одоо залуучуудтай тэр эх орныхоо түүхээр бахархах бид ийм баялаг түүхтэй ард түмэн тэрний үр садны юм байх шүү гэдгийг одоо сэтгэл зүрхэндээ баян уудаж явахыг хүсэж энэ одоо зүйлийг энэ бүх хэлбэрээр боломжит бүх хэлбэрээр сонсох боломжтой хэлбэрээр нь бид хийж үтээсэн юм аа. Хүм ийм учраас л бид цөөхөн боловч уусчилгүй одоо алдагдж алга болчихлгүй энэ алаг дэлхийн бөөрөн дээр өдий хурч ирсэн. За энэ одоо нууцаа бид цааш нь хадгалж чадвал одоо цаашдаа ч олон одоо мянган жил оршин тогтнох юм боломжтой. Хорыг залгамжлаад газар нутгийг тэлж дэлгэрүүлсүгэх юм ээ. Оны цолыг тогтоож жил сарыг тэмдэглэн хаан хүний түмэн үйд тасрашгүй дэдгэж хаан суусан цаг үеиг бичээд дэлхий дахин нэгэн гэр болон хамтдагсныг үзүүлэх юм ээ. Түүх судлаач доктор профессор Өлзий Баатарын Монголчууд сонсдог түүх 28 цагийн CD худалдаанд гарлаа. Монголчууд